Төрийн байгуулалтын байнгын хорооны дэмжихгүй, засгийн газрыг огцруулахыг дэмжихгүй гэсэн санал гарсан. 86% та гэж би мэдээлэл авсан. 86%. Тэгэхээр ерөөсөө төрийн байгуулалтын байнгын хороон дээр бол ерөөсөө засгийн газрыг, ерөнхий сайдыг огцруулахыг ерөөсөө огт дэмжихгүй байна. 86 гэдэг чинь өндөр хувь шүү дээ, дийлэнх бодлого. Тэгээд санал хураалтынхаа томьёолыг хуучнаараа 19 оноос өмнөх шиг одоо байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжье. За, ингээ хураалгачихаар зэрэг дэмжээгүй саналыг дэмжье гэдэг чинь гэсэн. Маш зөрчинтэй, ойлгомжгүй, тодорхой биш. Тэгээд зөвхөн байнгын хороо. А уг нь үндсэн хуулийн 43 дугаар зүйлийн үзэл санаа утга агуулга нь юунд байсан гэхээр зэрэг ерөнхий сайдыг огцруулъя гэсэн ийм томьёолоор санал хураалтаа хий. Тэгээд одоо огцруулвал тэр биз, а огцруулахгүй гэж байгаа бол тэр. Ерөнхий сайдаа засгийн газраа бүхэлд нь одоо огцруулж байгаа явдал бол төрийн үндсэн хуульд биш үү? Төрийн эрх мэдлийг хууль бусаар авах юм уу? Авахаар зовдохыг хориглоно гэсэн заалт. Тэгэхээр ерөөсөө энэ лүүгээ одоо энэ заалт бол ноцтой одоо зөрчигдөж байна. Яагаад гэхээр өнөөдөр бид биш үү? Хараа. Засгийн газаргүй болчихсон. Үүрэг гүйцэтгэх засгийн газар. Ерөнхий сайдгүй улс оронд ийм байдлыг одоо үүсгэсэн учраас л би бол одоо энэ бол ерөөсөө үндсэн хуулийн бол ноцтой зөрчсөн байна. Төрийн эргэлт гаргах хэмжээнд хүрсэн байна. А тийм учраас одоо бол үндсэн хуулийн цэц маш шуурхай горимоор энэ асуудлыг шийдвэрлэж энэ улс орноо яаж энэ хүнд байдлыг одоо давж гарах юм. Төрийн чинь эрх мэдэл гэдэг чинь ерөөсөө улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч, улсын дээд. Эндээс тэгтэл төрийнхөө эрх мэдлийн нэгийг ингээд одоо үндсэн хуулиа зөрчиж байгаад эргүүлээд ичлээ шүү дээ. 2019 оны үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаас өмнөх ерөнхий сайдуудын одоо огцорсон жишээнүүдийг маш их одоо хуралдаан даргалагч тайлбарласан шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо хэр зохистой тайлбар байсан юм бэ? Нөгөө 2019 оноос хойш тэр үндсэн хуульд ерөнхий сайдыг огцруулах, засгийн газрыг бүрдүүлэх энэ хуулийг тогтоосноос хойш орчин эрс өөрчлөгдсөн. Өөрөөр хэлбэл энд бол маш том шимтгэл хийгдсэн. Одоо тийм учраас яг энэ үндсэн хуулийнхаа үзэл санааны дагуу асуудлыг шийдэх хэрэгтэй. Өмнөх тэр практикүүд бол ерөөс одоо энд бол түүх болоод одоо тэр хавтастай дараагийн судлаачид судалдаг юм уу? Тийм материал болоод үлдсэн. Тийм учраас тэр өмнө нь ингэж ийсэн юм аа, тэрний засгийн газрын унахдаа ийм томьёол энийг хэрхэвч одоо ярьж хэлж болохгүй ийм юм сая улсын их хурл санал хураалтаар шийдчихлээ шүү дээ. Тийм. Үндсэн хуулийн цэц бол үндсэн хуульд заасны дагуу үндсэн хуулийн одоо хэрэг маргааныг эцэслэн шийдвэрлэдэг шүүн таслах байгууллага. Одоо өөрөөр хэлбэл үндсэн хуулийн шүүх гэсэн. Тэгэхээр үндсэн хуулийн цэц асуудлыг шийдвэл цаашаагаа бидэнд маргах асуудал ерөөсөө огт үүсэхгүй. Жишээлбэл үндсэн хуулийн цэц одоо хоёр хуулиар байна шүү дээ, тэ? Тэгтэл нэг хуулиар нь за үндсэн хууль зөрчижээ ерөнхий сайдыг огцруулахдаа гэвэл энэ засгийн газар хууль ёсны болоод тэгэл үйл ажиллагаагаа цааш нь үргэлжлүүлээл ингээл явчихна гэсэн. Одоогийн их хурлд ч миний олон шавь нар сууж байгаа. Битгий төрөл арилжицгаа. Өмнөх гашуун сургамжуудаа байнга үзэж судалж. Тэрийг одоо битгий давтацгаа. Тэгээ эргээд тэртээ тэргүй энэ улсын их хурлын гишүүний албан тушаал гэдэг бол нүүдлийн шувуу эргээд одоо буцаад ирэхтэй адилхан ийм албан тушаал байдаг юм. Тэгэл бидэнтэй адилхан гудамжинд гарна, гудамжинд алхана. Тэгэхэд өнгөрсөн энэ 4 жилд өөрийнхөө хийсэн тангарагынхаа дагуу хийсэн үйлдэлд одоо нэг сэтгэл дүүрэн хэний ч нүд рүү эгцэлж харах гэр орондоо ч гэсэн хүндтэй хүн байхын төлөө л одоо бүх талаас нь бодоцгоогоорой л гэж хэлмээр..